За Чимбат уухтай Зөрөх театр гэдэг одоо 25 та тий. Яг би өөрийнхөө яг мэдэрч байгаа зүйлсээ л ер нь одоо надаас өөр одоо жоохон хөгжлийн мэргэжилт арай жоохон хүүхдүүд тэдгээр хүүхдүүдийг ер нь энгийн хүүхдүүд ойлгосоо гэсэндээ бас би өөрөө бас олны өмнө ярьж байхдаа айгүй сандарч ярьдаг байсан болохоор одоо ерөнхийдөө өөрийгөө өөрчлөе бас өөрийнхөө мэдэрдэг зүйлийг хүмүүст хэлье гэж бодсондоо хэлсэн. Яг нь өөрчлөгдсөн зүйлгүй яг хүмүүс таньдаг болох тусам гайгүй болох юм бол өсч би улам баг сандардаг болцоо. Бараг эсрэгээр муугар чинь нөлөөлөд байгаа шиг. Тэгээд одоо юу ааштай би Instagram дээр би эрэг тална гэвэл би нэг айгу ичимхийн хүн учраас одоо нэг одоо 7 хоногт нэг ном уншнаа гэвэл өмнө нь би 2-7 хоног ч юм уу уншаад тэрнээс цааш үргэлжлүүлж чадхаа болдог. Гэтэл одоо стори маягаар олон хүнд харуулснараа би яг ичээч гэх юм одоо тиймэрхүү байдлаар илүү сайн ярьдаг бишээ. Тэр зүйлсээ ер нь хийх нь бараг тодорхой. Хийхгүй бол болохгүй юм шиг тийм одоо тий. Сагс сонирхож ихсэн шалтгаан гэвэл ерөнхийдөө манай найзууд угаасаа сонирхдаг. Тэгээд би одоо найзуудтайгаа одоо би багаас найзсаа одоо найзууд минь одоо ганц тоглолдог юм би гэр оролт өссөн. Тэгээд хашаандаа шийд барайл ерөнхийдөө ганц тоглолдог тоглоом байсан учраас одоо өөр юм нэг сонирхтгүй байсан л тий. Бүр яг анх гэвэл би бөмбөгөө барьж бол чадна. Гэхдээ заалахад ингээд бөмбөгөө ингээ газар заалахад би буцаад авахтаа би гараа өдөрч чадахгүй тэр бөмбөгөө барьж чаддгүй байсан. Бас шидэхэд би шийдээ он чаддгүй. Ер нь бол их бэрхшээлтэй. Ялангуяа ингээд 2-3 одоо жоохон хичнээн миний найз байсан ч гэсэн би тэдэртэй цуг тоглоход хамаг би ингээд сэтгэл зүгээрээ чангарчаадөөсөө бөмбөгөө барьж чадахгүй. Тэр найзууд одоо дамжууллаа гэхэд одоо тэр бөмбөг нэгээд миний нүрийг ондох ч юм уу тийм байсан. Тэгээд яг хуу тэр үед бол одоо уйлсан шүү дээ. Жогоо хөхтөм чаа. Тэгэл ганцаараа шидэлээ. Энэ одоо миний одоо саажилт өвчнийг эдлэхэд бүр маш их тус хүргэсэн гэж би боддог. Яг тэгэхээр би хичнээн ингээ ганцаараа шидчихсэн ч гэсэн өөрөө ирэхгүй би өөрийгөө сагсчин шиг эрүүл юм шиг төсөөлчихсэн учраас одоо тэр үйл хөдлөл маньны сэтгэл зүй гарын хөдөлгөөнийг сулруулж арай ингэ дээр шиддэг тийм бас болгосон. Тийм ба. За хамгийн хайртай гэвэл Азия Томас байгаа. Одоо баг тоглохгүй байгаа. Яг тэгэхээр тэр надтай адилхан өндөртэй. Ялангуяа сагсан бөмбөг гэдэг чинь өндрийн спорт. Гэтэл яг 175 санж өндөртэй хүн одоо тэр өндөр түвшинд өөрөөсөө 20-30 см өндөр одоо хүмүүстэй тоглоно гэдэг бол маш их тийм хичээл зүтгэлийн үр дүн гэж боддог. За болчихсоо гэсэн яг шоолох барих бол угаасаа жоох хөвгтөчтэй. Бүгдээрээ жоох хөвгтөд. Тийм юм бол яг эцэгийнхэн зааж өгстэй. Яг болчихсоо гэсэн үйл томчууд ингэж гайхаж харах хүүхдүүд одоо шоолохоос илүү одоо яг биднийг ингэж гайхаж харах одоо өрөвдөх харц тэр бол үнэхээр муухай. Тэ. Яг мэдрэмжхээс илүү би ер нь олон хүнтэй газар ер нь их чөлөөтэй байж чаддгүй. Яалчгүй ингээд хүмүүсийн харц тэггүй ингээд би өөрийгөө итгэлгүй гэж боддог ч юм уу эсвэл хөдөлгөөнөөсөө санаа зовдөг ч юм уу тэндээсээ болоод ерөөсөө чөлөөтэй байж чаддгүй хүмүүс юу гэж бодох бол тэр бүгдийг арилгах дээр нь одоо би бүр ярьж чаддгүй. Одоо 1-2 минут ярихад л миний хил хам бүр
ингээ гацаад бүр айгүй яд чилж өвдөж байгаа нь айгүй мэдэрдэг байсан. Тэгээ уулан дээр гараад би одоо өөрийгөө одоо ярьцлага өгж гин одоо телевизэд одоо энэ шиг ингээд ярьцлага өгж ингээд төсөөлөх эсвэл олны өмнө ихтгэл тавьж яадаг гэж ихвчлэн төсөөлдөг. Тэгээ хашгирж ярьдаг. Хэн сонсохгүй угаасаа байгаль дэлхийд сонсож байгаа. Тий. Мэдээж ингээд хамаг хүчээр одоо уулаад өгч гараад амьсгалаад уушгины бараг бүх одоо хэмжээндээ хүчил төрөгчийг аваадсан. Миний амьсгаа ярьж байхдаа ингэж амьсгалахгүй ингээ гацдаг байсан. Тэр минь бол бас уулна гүөх миний амьсгалах чадвартаас айгүй нөлөөсөн гэж боддог. Бүх цаг. Яагаад гэвэл би одоо ч гэсэн би яаж зэх байх вэ? Яаж хүзүүгээ хөдлөхгүй байсан юм. Одоо хүмүүс нам юу ч харж байгаа гэж бодох тоолондоо би өөрийгөө ингэж барьж энэ буруу л да. Гэтэ бас цаагаараа наваагаас хөгжүүлж байсан юм билээ л дээ. Бүр яг харьцуулахад бол яг гайгүй болж байгаа л доо. Ялангуяа хөгжлийн мэргэжилт иргэдэг залуучууд ер нь их соёлтой зөвөр хүлээж авах, дэмжих, туслах гэсэн одоо хандлагатай болсон. Гэхдээ одоо ерөнхийдөө гадуурхал гэдэг зүйл ямар нэгэн байдлаар байсаар л байгаа. Ялангуяа хүүхдүүд энэ яг хотын шууд хэлж байгаа суучлаараа хотын төвийн тэр хүүхдүүд бол яг ингээд соёлтой яваад идэв. Тэгэхээр яг жинхэнэ гадуурхалд бол тэр гудамд хинч хараагүй байхад ээж аавнаас мэдхгүй хараагүй байхад ээж аав нь хичнээн гэсэн яг гудамд ерөнхийдөө яг бүлэг хүүхдүүд ч юм уу тийм үед ер нь бол гадуурхал маш их гардаг. Ялангуяа хөгжлийн мэргэжилт иргэдийн ихэнх нь бол ерөнхийдөө эмзэг давхрах одоо орлогын төвчгөнгээр бол хэцүү амьдралтай хүмүүс байдаг. Тэгэхээр ерөнхийдөө хотын төвийнх гэхээс илүү хотын захад илүү хандаж одоо хэлэхэд ер нь хөгжлийн мэргэжилт иргэж гэсэн ер нь бол хүмүүс чөл гэж хэлмээр. Бодож байгаагүй л. Яг одоо гэрээсээ гараад ингээд хотын төв рүү алхахад хараагүй хүний одоо зам тэрэгцтэй хүмүүсийн зам ерөнхийдөө Улаанбаатар хотод хөгжлийн мэргэжилт иргэдэг хотын төв рүү бараг орохыг хоригдсан юм шиг байдаг. Нэг ч дэлгүүр одоо Улаанбаатар их дэлгүүртлийн ганц явгууны зам байгаа. Бишээ тэрэгцтэй хүний зам байгаа. Бус дэлгүүрүүд бүгд ерөөсөө хөгжлийн мэргэжилтэд болон хараагүй хүмүүсийг ороход тийм зориултын одоо тэр мэдэрдэг явгууны тавцан тэрэгцэрээ орох зориулттай тэр шат тэр бүхнийг яг хийж өгөөгүй байдаг. Тэгэхээр тэрийг л хамгийн түрүүнд ер нь өөрчлөлт байх таа. За мөрөөдөл би ер нь айгүй олон мөрөөдөлтэй. Сагсан бөмбөг би багасаа тоглож өссөн. Гэвч яг сайнд 25 хүрэхтэй л би нэг гудамд очиж тоглоход нэг арай айгүй тоглодог болсон. Гэвч одоо ч гэсэн би муу юу байгаа. Ялагддаг хэврэл байгаа. Тийм учраас би сагсан бөмбөгийн үед ямар нэг зүйл одоо өөртөө дэвшил авчих нь бол би үсрэлтэд нэмэгдүүлж тоглох тийм нэгдүгээр зорилго байна. Одоо мөрөдөл гэхээс илүү зорилго. Энд бол хүрчнэ гэдэгт бол итгэлтэй байна. Хоёрдугаар тэгэхээр олон хэл сурах зорилготой. Ерөнхийдөө л миний зорилго бол яг олны багасаа яг мэдэрч исэн тэр эмзэг бүхнээ л ер нь ялах. Олны өмнө ярьж чадахгүй бол ярьж чаддаг болох. Муу сурдаг байсан бол одоо хичээл мэдлэгээ өсгөх. Спорт атлетик чадварын хувьд би ерөөсөө байхгүй. Гэхдээ яг би том болчих бол хүсдэггүй. Ерөнхийдөө илүү тийм хурдтай атлетик байхыг бас тийм зорилго болгож. Ерөнхийдөө мөрөөдөл тийм байна. Өөр бас нийгмийн тал руугаа бас ингээд бүр ингээд зориод бас ажиллахгүй ч гэсэн ерөнхийдөө нэг үгээ хэлцдэг тийм л зорилготой таа. Одоо өөрийгөө угаасаа багасаа би ингээд юм болгон дээр ялагдчихсан. Ялагдчихсан гэж үздэг. Яг тэгэхээр одоо самбарын урд гараад нэг миний мэддэг бодлого байлаа гэж бодоход би гараад бодъё гэхэд миний гар ажиллахгүй учраас би өөрийгөө хойш нь татдаг. Чадна гэхдээ чадахгүй гэдэг тийм
юмыг бол багаас ерөөдөө уурч хэмээн нэг хийж би чадна гэхдээ энэ над нөлөөлөд байна гэдэг тийм сэтгэхүй бас тэрний одоо эргэрч хэмээн юу гэх нөлөөсөн гэж боддог л та. Ерөөдөө ухаантай хүн, хүчтэй хүн гэдэг бол нэгний дээрлэх биш, харин ойлгож тусалдаг хүнийг хэлдэг. Хүн болгоо ер нь бол тийм л байгаас гэж бодож. Хүнийг гадаад төрөх одоо харагдах байдал ер нь тийм юмар гадуурхаж бол хэрэггүй. Бид дотроо яг л адилхан одоо хүмүүс тийм дуртай зүйлээ хийгэлдэ. Муухай харагддаг л дээ. Тийм л. Тэ одоо мэдгүй саажилттай ч юм уу эсвэл бие муутай ерөнхийдөө байсан. Ингээд багын ханы төрн нус агаагаар хажууд болно. Хамар угаасаа багын битүү яаж зах зуунны харшилтай болохоор. Тэгээд яг яах вэ гээд тэгсэн чи одоо нэг номноос л уншсан юм л да. Хүүтэн усанд ордог гэд. Тэгээд сүүлийн 3-4 жил би тогтмол одоо хүүтэн усанд орсноор миний одоо ханы төрөх дархлааны систем айгүй бүр яг эрүүл төвшөнд бүр оцсон гэж үзчих. Эрүүлээс ч бас илүү болсон гэж үзэж байгаа. Бас миний яг эрг сэтгэхүй хүүтэн усанд ороод ирэхээр өөрөө ирэхгүй ингээд ирч хүчтэй болдог. Мөн маш их юм юм. Анхаарал төвлөрт тэр бүхэнд бас айгүй сайнаар нөлөөсөн. Тийм ба. Тэгээ яг миний бичлэгдээ хийсэн шиг л ялангуяа эцэг эхчүүд одоо ер нь бол хүүхэд гэдэг чинь эцгийн тусгал хүүхэдтэй ер нь соёлтой байхыг бас өөрөөсөө өөр харагддаг хүмүүс гэж бас нийгэмд байдаг юм аа. Бусдаасаас харагдах байдал өөрчлөсөн та бүхэнтэй адилхан одоо сурах боловсрох хүсэл эрмэлзэлтэй хүүхдүүд гэж байдаг юм аа. Тэдэртээ илүү ингэж дотн одоо шаалж гадуурхахгүйгээр харьцаасаа л гэж хүсэж байна да. За олон улсын бизнес эдийн засгийн сургууль олон улсын бизнес гэдэг чиглэлээр мастер хамгаалж байгаа. Ерөнхийдөө боловсрол тал руугаа анхаарах зүйлгээл аль болох олон хэлтэй болох англи хэлтэй, хятад хэлтэй цаашлаад бас өөр хэл сурах бол зорилготой байгаа. Ерөнхийдөө хөгжлийн мэргэжилт иргэд бол илүү спорт гэхээсээ илүү тархиал хөгжүүлэхгүй бол бид нар хүмүүсийн хүлээж авдаг хандлага бол ажилд орлого гэхэд яг адилхан боловсролтой, баг илүүч боловсролтой нэг нь эрүүл хүн, нөгөөх нь одоо хөгжлийн онцлогтой тийм хүн байлаа гэж бодоход Монголд бол эрүүл хүнийг сонгодог. Гэтэл гадаад юм уу олон улсад бол илүү хөгжлийн мэргэжилт хүмүүсийгээ дэмжих тал руугаа тэгж сонгодог. Тэгэхээр боловсролтой бол анхаарах зайлшгүй. Яг болмоор санагц үед бол болцдог. Яг тэгэхээр хүн угаасаа хүний тарих чинь угаасаа л тэгж ажилдаг. Одоо яг ерөнхийдөө жанжин шугам гэдэг ийм шугам байлаа гэхэд энийг уруудаж болно, өгч болно. Гэхдээ ерөнхийдөө 3 хоног болоод буцаад ирч хүчээ аваад буцаад хийгээд бол амарч болно. Өөрийгөө бүр тэгж дагамталж яг өглөө болгоно гэсэн тийм зарчим бол бас хэрэггүй гэж боддог. Ерөнхийдөө л яг зорилго нь угаасаа л хийх хэмжээ. Би одоо сакс тоглоо гэдэг би багтаа л ингээл өглөө болгон шиднэ 6 шиднэ гээл бөмбөгөж гарчаал 3 хоног шидэл 4 дахь тэрэ унтаал яачгаад чантгаал ер нь саксаа байлаа гэл угаасаа миний өсөж байгаа хүсэл чинь сакс учраас дахиад нөгөөний хүсэл маань гарч ирээд за дахиад гүйе гээл тэгэл явчихдаг. Тэгэхээр минийх бол ерөнхийдөө цаанаасаа баг одоо барайл амралтаа өөрөө бараг болиг гээл зохицуулаад тэгэл явчихдаг гэж боддог. Угаасаа шантрна гэдэг чинь угаасаа л хүн яг хүн мөн л гэсэн үг шүү дээ, тэ. Хүн ч угаасаа шантрах ёстой, хаах ёстой, сандрах ч гэсэн зөв шүү дээ.